нэг кноп магадгүй те их мэдлийн томох үнцэнтэй зүйл болсон бол энэ одоо тал нь байхгүй болсноор ачаал бүтэлтэй болчих. Ард иргэдийн зүгээс тоо нэмэгдэх гээд байна. 76 парламентын гишүүнийг тэжээх мөнгө нь хаана байна гэх мэт айгүй олон зүйл дээр санаа зовоодлох гээд байгаа байхгүй. Энэ 76 гишүүн 150-аар болохоор өрөө тасалгаа яах. Нэг өрөөнд 10-аас суусан ч болчих шүү дээ. Өрөөнд тийм үстэй парламентын гишүүн заавал өрөөтэй байна гэж хэн хөлчилсэн жишээлбэл